Сайн байцгаана уу? Би манай гэрийнхэн, манай эгч Монголоос элэг эмч явуулсан байгаа. Тэгээд юу байгааг бүгдээрээ хамт харцгаая. Зөв алцны удаа энэ бол үнэхээр бүх ингээ Монголоос янз захи болгоноос авал зүг асны захидаг. Яг бол тахлаа дэмждэг. Би зуны цагаар бол нэг их удаггүй. Тэгээд өвлийн цагаар яг ханиад хүрэж байгаа юм шиг мэдрэмж төрөөд жоохон нус гоожих ч юм уу тий. Шөнө ингээд ганц нэг ханиалгасан үедээ зүг асны ундаанаас уучихаар бол ер нь ханиад хүрэхгүйгээр амжчихдаг байгаа. Тэгээд би энэ ягаан өнгөтэй арьсны амттай болоо. Тийм арьстай нь хамгийн тустай. Тэгээд хоёр хайрцгийг захиалсан байгаа. Аа ааруул захиалсан чинь ийм шар сүүний ааруул гэж шинэ бүтээгдэхүүн юм шиг байна. Би бүр арьстай гэж байна. Энээс амсаж үзье. Тэгээ энэс юу үзэж байгаагүй. Яг ийм нэгэн хатуу ааруулнууд байдаг шүү дээ. Тэр шиг хэрнээ. Айгуу зөөлхөн. Бараг эссэн шүү. Ягаан өнгөтэй бас байна. Яа. А энэ гурван өөр төрлийн юм байна. За амттай шүү. За. Тийм эрэгтэйтэй зурагтай. Аа. Энийг болохоор би ер нь бол захи гэж тусгаалan захисан шар сүүний чихэр гээд пребиотиктэй Өтгөрүүлсэн шар сүү бал бүрэн элсэн чихэр цэцгийн тос хоолны давс гэнэ. Сахарын агуулмж хоёр дахин бага, кальц, цайрын агуулмжтай витамин D болон B-гээр баялаг. Уургийн агуулмж өндөр гээд. Мундаа ер нь шар сүүтэй юм хийдэг болчихож. Зийдүүлээ. Хатуу юм байна. Гоё юм. Шар сүү нь болохоор хоол боловсруулах эхний үйл ажиллагааг сайжруулж, цусыг түлжүүлж, хавзаа сэргийлэн дотор эхнийг нэмжүүлж, биеийн дархлааг нэмэгдүүлнэ гэж байна. Хоёр дахь гасан. Тэгээд мэдээж одоо өвлийн улирал энэ Европ ч гэсэн ирсэн байгаа учраас тод амьсны ийм даавуун урт амьс захиалсан байгаа. Монгол хүнс чинь. Тэгээд бас ийм ноолууран бээлий захиалсан байгаа хуруутай. Хуруутай бээлийнүүд амар байдаг. Тэгээд Монгол бол хэцүү. Гэхдээ яг Германы улиралд ийм кашмирын хуруутай бээлий бол бас Германы Европын өвөл бол хангалттай. Тэгээд сүүлийнх нь болохоор Монголиа гэсэн Camel тийм ноолууран бүс байгаа. Миний зүтэн чинь намайг шоолоод өгшүүн юм шиг ингээд миний угаасаа аав ээж тий хүмүүс зүгээд байдаг л та. Тэгээ миний ажил энэ хийж байгаа болохоор би гадаа 2 3 цаг ч юм уу зогсох байхгүй юу. Мэдээж курс хүмүүстэйгээ байгаад улаалцыг нь яагаад ч юм сонжиндээ дараад байдаг байхгүй юу. Тэгээд монголчууд те эмэгтэй хүн ялангуяа бэлхүүс нуруунаасаа даарах аягүй муу байдаг. Хий нэгтдэг гэж тэгдэг юм билээ. Тийм учраас би ингээд сайхан цэмийн энэ олон бүсээ дарахгүй зөндөхгүй байна. Одоо бол ингээд өдрийн цагаар нэг 5 градустай байгаа байхгүй юу? Шөнөдөө заримдаа л нэг хасах нэг болоод тэгээ заримдаа 0 градус ч юм уу тийм байдаг. Тэгээ өвөлдөө ер нь хамгийн хүйтэн лээ гэхэд хүйтэн лээ гээд хасахаараа өндөр болдог. Хэсэг нэг бүр ингээ Монголын хүйтэн шиг аймар daarаад байдаг байхгүй юу? Наад байвал энэ чихти сахитай учраас Монголын өвөлгийгөөс бол хамаагүй хүйтэн. Хэрвээ яг ийм цаг агаарын байдалтайгаар Монгол шиг ингээд хасахгүй ч юм бол угаасаа ингээд хүн амьд үлдэхээр байхгүй юу? Ер нь тийм байдаг. Гэхдээ одоо ингээд Монгол бүтээгдэхүүнээсээ авсан учраас энэ өвөлгийг бол алдахгүй. Дулаахан өвлчихнэ. Гэрийнхэндээ баярлалаа. Авчиж өгсөн хүмүүст баярлалаа. Баяртай.